нэмээд бас нэг найрлагын чанартай нэг алдаа засахгүй болохгүй болчиход байгаа юм аа. Хуулийн төслийн 99.2 дээр сонгогч нэр дэвшигч эсвэл нам эвслийн талаар санал өгөх бол гэхэр чи аль нэгний санал өгөх бол нөгөөдгөө хүчнэг болохоор ойлголт орсон эсвэл гэж үг илүүдсэн байгаа юм. Хуучин хуулийн дээрээ бол сонгогч нэр дэвшигч нам эвслийн төлөө огт санал өгөх бол гэж байсан юм бэл. Тэгэхээр энийг бол зөвхөн эсвэл гэдгийг аваа хайчвал яг тэр агуулга нь нөгөө огт санал өгөөгүй хуудсыг одоо нөгөө хинт ч өгөөгүй санал гэдэг тооцсноо гэдэг энэ ойлголтыг хэрэгж явуулчихна. Тэр эсвэл гэж үгийг авахгүй бол найруулгын алдаа болчихсон байлээ. Энэ 7 хуудсан дотор байхгүй нь. Байхгүй. Бакэ гэшүү юу болсон хэлээд тэгтээ. 92. За энэ даваасрын гишүүний гаргаж байгаа санал зөв зөвтэй байгаа маа. Урдын өмнөх хуулийн дээр бол огт гэсэн хүч оруулсан үг байсан. Тэр нь хаягдсан байсан. Тэрний оронд бол эсвэл гэд оруулахаар аль нэг нь болчиход байгаа байхгүй. Тийм учраас даваасрын гишүүний энэ хэлж байгаа одоо саналыг хүлээж авах боломжтой гэж үзэж байгаа. Энэ дээр оруулаад эсвэл гэдэг үг юу гэж бичлээ? Эсвэл гэдгийг хасах хэрэгтэй. Сонгогч нэр дэвшигч нам эвслийн төлөө санал өгөх бол гэж явах юм уу те? Тий, тасал нь байна. Тасал болвол байна. Эсвэл гэдэг нь техникийн алдаа. Тий. За 99.2-ын эсвэл гэдэг үгийг хасахыг дэмжиж байна уу? Санал хураадаг үгүй лөө? За олонх нь дэмжиж байгаа юм тийм үү? За тэгээ эсэргүүч байгаа хүн алга логикийн юу байгаа учраас эсвэл гэдэг үг хаслаа.